Сайн байцгаана уу? За, өнөөдрийн бичлэг. Ой, чи гараа тэгсэнгүй, би газар гараа ингэчлээ. Яа, зүдэ юм чи, би гараа ингэмээгүй санагдаад байна. За, зүгээр өргөхөөр хэл. Харин тий. Инфлюенсер шиг хэлээд байна би. Харин тий. Чи бүр аймар сонин болоод байгаа юм. Зүгээр л өөрийгөө. Үгүй, чи өөрөө ямар уй тартай. Хөөе, чи арай. Side eye. Чи ерөөсөө тийм уй тартай биш. Criminal offensive side eye. Чи тэгээ заавал ингэж би сайн байцгаана уу? Зөвхөн channel байна. Өнөөдөр бид хоёр дөрвөн өнгийн амттан байсан. Тэрнийхээ part 2-ыг хийхээр шийдсэн. За, энэ удаа болохоор бид хоёр дөрвөн өнгийн уух зүйлс авсан байгаа. Тэгээ уух зүйлсийг харуулсны дараа дахиад нэг хөгжилтэй хийх юм байгаа. Бичлэгээ дуустал нь үзээрэй. За, бид хоёрын хамгийн эхний уух юмны өнгө бол ногоон. За, ногоон одоо гарах уу? Ногоно. Ногоно. 3 2. Хоёул адилхан пиво авчихсан байж тээ арай. Том биш л ш. Чинийх Чингис. Миний Хайнекен гэж үг байхгүй. Хайр чи ундаа авахгүй яасан юм бэ? Би Болооч. Би бүр аймар ундаа авах гэжсэн. За, ингэж өөрийнхөө юм ингээ өөрийнхөө юм л тээ. Ой, Үгүй. Яаж байгаа? юу яаж байгаа юм гэж. Найзлуулъя. You're my friend now. За, бид хоёрын уух эхний зүйлс ногоон өнгө. За, дараач одоо би өнгө нийлнэ. За, бид хоёрын дараагийн өнгө нь шар өнгө. Эй. Яа, ой. Бид хоёр угаасаа пивонд дургүй гэдэг. Чи яагаад надтай адилханыг авчиж байгаа? Би чамд ундаа гэж хэлсэн ш. Ундаа авна гэж би бодсон юм аа. Ой, наа чи миний энд л минийх бай. Ой, чи. Ой, чи өөрийгөө ойлжлоо. За. Зөө зөө. Бөрөчих нь. За, өнгө. Дараагийн өнгө бол улаан өнгө. Байж. Миний дээр энэ байж. 2 3 э. Яа. Боргоо, боргоо, боргоо. Ийм улаан боргио байдаг болсон мөлий. Энэ бас чинь та улаан. Яа, яа. Яасан бэ? Я, хоёул биений юу болчихсон юм шүү. Одоо яригдж байна, манайх олуулан явж байна. Пивнээс өөр юм бодсонгүй яаж. Би уг нь нөгөө өмнөх бичлэгэн дээр амраад бахан жоохон пранк дуулсан болохоор одоо өөрийгөө чадах чинь л гэж бодсон. Тэгсэн чинь харин таарсан хоёр л байлаа. За, бид хоёрын сүүлийн өнгө нь цэнхэр өнгө. За, 2 3. Ээ. Би бас яг мэдчихсэн. Сэнгүүр авчдаг гэж. Би бас яг сэнгүүр авчгаа. За, кассан дээр юу. За, манайх өнөөдрийн бичлэг ингээд дуслаа, баярлалаа. Хоёулаа зүгээр таах уу? Атлаад. Тийм. Энэ ууж үзсэн арай эдрэг юм. Харин би Энэ хоёрыг авчи арай. Үгүй ээ, зүгээр тавьчаа. Энэ хоёр чинь адилхан шүү дээ. Гэхдээ энийг ууж үзээгүй. Би бусдын чи би бусдыг ууж байгаа юм. Анхаарлаа хандуулсан. Энэ улаан боргиог бол ууж үзээгүй. Гэхдээ би нөгөө боргиог нь бол мэднэ. Цэнтаа би энийг бол би ууж байгаа байхгүй. Тэгээд Чингис уусан, Хайнекен уусан. Бусдын гайгүй мэддэг юм байна уу? Та нүдээ боож байгаа зүгээр шууд. Яач та чи. Энэ үг аймар сайн. Яа, бүр пивний болчлаа. Би арай бүгдийг задлах байсан юм шүү. Задлал амсуулаа. Чи ёстой гоё харагдчих. Би ч одоо мэрэгжлийн. Би эхлээ байралд оруулах гэсэн юм. Задлах юм арай. Аа. Сарл амархгүй бол юм шиг. Гэхгүй. Энэ Heineken байна. What? Heineken. За, дараачих нь. Үу, энэ чи юу вэ? Энэ нэг аймар сонин амттай. Энэ одоо юу юм бэ? Тэр нь Heineken ууд юм арай. Ууж байсан юм. Ууж байсан. Чи ууж байгаагүй юм одоо эндээсээ галуу. Аа, Цэнтаа. гэсэн тийм. Энэ юу вэ? Би нөгөө өмнөхийг дахин амсаж болох юм. Ой, болохгүй. Аа. Тэгэхээр ч юм болохгүй. Шал өөр амттай нөгөө нөр. Өөр. Энэ аймар сонин амттай боргио юм лөө. Тэгээ би энэ биш болчлаа. Үгүй үгүй. Энэ амттай боргио гэхэр чи зүгээр тэгсэн. Үгүй, би нөгөө боргио уул нь гоё шүү. Улаан нь аймар сонин амттай байж магадгүй гэж бодсон. Энэ боргио л болж байна. За боргоё. Йоо, энэ одоо юу вэ? Хөө яасан бэ? Харин бараг үнэрээр нь таах. Ш калт мэрэг байгаа л. Байхгүй. Байхгүй тийм. Кас юм болов? Кас. Харин кас гэж яахгүй штэ. Өө кас гэнэ. Юу байхгүй штэ гэж. Нөгөө сас. Аа, сас. Архи авсан юм заа юу. Бас пив авлаа. Сас гэж цэнхэр пив. Яа, за бүр наа чи бүр арай дэнтлээ. Яасан бэ? Одоо бүр сүүлдээ бүр ялгахгүй юм шиг байна наа чи. Бүгд л адилхан болох гэдэг. Хүүш, энэ одоо юу вэ? Хүүшээ. Энэ нөгөө цэнтэй. Тийм үү? Аймар сонин. Тааш би чи юу хичлээ? Гэхдээ өмнө нь хэлсэн юмаа давтаж хэлж болно шүү дээ. Зүгээр шүү. Энэ Хайнекен биш үү? Би яг андуурсан. За тэр. <gasps> Юу болсон бэ? Байхгүй юу? За ингээд дараагийн бичлэгээр уулзацгаая бүгдээрээ. Энэ юу? Юу юм? Оо, энэ боргоо. Яа. Аймар сонин. Аймар сонин амттай нөө. Нөгөө сонин амттай биш ээ. А тэг юу ч хэмээр юм бэ нэг тийм. Одоо юу вэ чи хэд үлдчихвэ ёо энэ чинь. Үлдээгүй дууссан. А дууссан юм уу? За би болт авчих уу? За баруун талд нь штэ таны зөв тааснууд байгаа шүү заяа. За. Зүүн талд нь буруу тааснууд нь. Ийм л ээ. Энэ хоёрыг зөв таашиж. Энэ аймар сонин амттай юм шүү дээ. Аа. Ингээд яг энэ дараалалаар юу лээ? Энээс ингээ харахад ерөнхийдөө намайг ингээд иймэрхүү юмнаас хол гэдгийг ер нь бол анзаарч байна. Аа жишиг. Одоо би тааж Би нэг аймар уудаггүй гэсэн үг. Йоо, наа чи харин аймар хэцүү юм байна. Тийм үү? Аймар хэцүү. Би арай ч ийм хэцүү юм гэж бодсонгүй. Йоо, аймар цадаатглаа. Согтоотглаа гэдэг шиг. За, одоо миний хэлж. За, яг чимэгтэй адилхан таах юм бол баруун талд нь, таахгүй бол зүүн талд нь шүү. За. За. За, эхнийх нь удаж байна. Yes. Өө өө. Иймхүү таахгүй, иймхүү яаж таах юм? Өө бүр аа хоо хамаар нууч гэж бодлоо шүү дээ. Аа. За. Орж ирлээ. За. Алтан говь. За. Жоохон үнэр нь байд юм биш үү? Аа. Байд юм. Таасан ч юм уу ч юм. За. Барабам ба. Кас юм шүү. За. Зэвүүн хэлээд байна уу? Юу зэвүүн хэлээд байна гэж. Мм. Энэ ямар гоё амттай юм шүү. Тийм ээ. Чингис. Мм. Гоё Болж шүү. Чи аймар poker face гаргаж шүү. Ерөөсөө тий. Наа чи яа Харин гэт. Харин. Яа, би нэг бүр харин болоод татлаа. За. За болж тас. Йой. Тэсэ би. Муухай амттай юм байна. Тийм ээ нөө. Чи чи одоо бүгдийг нь ууж шиг амттай юм байна. Чи чи бүгдийг нь ууж үзсэн ч одоо мэдэж байгаа Би энэ нөгөө Цинтао юм уу боргиол авах хэвтэй. За Цинтао. Аха. Яг уу. За би яг хэвчээ. Чи уг нь бол бас болоод байна даа. Болоод байна уу? За энэ яг за сүүлийн хариулт гэж байгаа. Чи амсаж үзэх юм дахиад. Я муухай нөө. Муухай юм. Тэгээ чи сая аймар муухай Цинтао гэсэн мэт. Гүү. Үгүй би миний амтлах мэдрэмж өөр, таны амтлах мэдрэмж өөр шүү дээ. Үгүй энэ яг улаан л өнгөтэй юм байх хэвтэй. Аа. Нэрнээсээ. Тийм. Боломж олгоод тах чи. Яа. Үгүй юу ёо гэж би ерөөсөө зөв буруу гэж юм хэлээгүй шүү дээ. Зүгээр л за. За битгий эрүүл юм За за. Эсвэл хариултан дээр хариуд тэгэл итгэлтэй л байгаа ч дээ. За. Эндээс бараг чихэр амтагдаж байна хажуу талынхаас нь. Юу би саяных хэвээрээ шүү дээ. Харин би юу гэж хэллээ? Цэнтаа гэсэн шүү дээ. Үгүй үгүй. Юу? Хайнекен хэллээ үү би? Хайнекен Хэлээгүй шүү дээ. хэлээгүй. Хайнекен баха. Тийм үү. Yes. За эцсээр ярьж байна. Тий. Гэхдээ би нэрээ яагаад нэг ч таагаагүй. Нэг ядаж нэг 3 мурвын таачих байх гэж утсан чи таасангүй шүү дээ. Энэ нөгөө улаан боргио нь ер нь нэг аймар амтгүй юм шүү. <laughs> Харин гэхдээ надад юу ямар пиво муухай амтагдсныг би сайн мэдэхгүй л. Тийм, таа чамд муухай амтагдсан. Тийм ээ. Тэгээ би тэрийг юу гэсэн, боргио гэсэн юм. Тэгсэн. Аа. Энэ бас гоё амтагдаад байх юм. <laughs> Ямар сайн юм. Үгүй, одоо юу аах лээ? Боргио аль биш байна. Би боргиог өөр юмтай андуурсан юм шиг байна. Энэ Heineken юм уу, Чингис л ах хэвээр юм шиг байна. Тийм, та Heineken гэж хэлсэн те, Чингис гэж бас хэлсэн те. Аха. За, Heineken. Ее. За. Яа. Юу ее. Яа тий гэдэг. За, ялгсан аа. Үгүй, одоо дахиад нэг ууя. А, тийм үү? Юу вэ? Юу вэ гэж. За. Тийм бол юм уу? Чихэрлэг спиртлэгч юм шиг. Чихэрлэг дээ. Аа, муухай юм байна. Яаж юм? Сүүлд нь ингээд аймар амтагдаж спирт. Тийм. Архи амтагдаж байна. Тэгвэл бас нөгөө улаан юм шүү. Нэг улаан чи. За, энэ тэгвэл боргио юм шүү дээ. Боргио. Зөв үү? Сэрүүн. Зөв үү гинэ, тэрсэн тэр чи хариулт нь зөв үү? Үгүй, зөв үү гинэ. Ингээд яг боргио сүүлийн чи хариулт. Боргио. Ха. За, байж байгаарай. Болцсон мэт одоо. Одоо би ялгаж штэ. За. Аа, баруун талын чиний таасан, зүүн талын чиний таагаагүй. Энэ хоёрыг таасан юм. Тий. Ээ. Харин чи ихтэй бүр аймар энэ. Яаж юм? Аймар мэдчих. Тэгээ хоёрхныг л таасан нэ. Үгүй, ер нь зөв, чи ер нь жоохон аймар мэдээд ш ер нь. Би энийг бүр яг л таачлаа гэж бодсон юм даа. Нөгөө Тий. юун дээр чинь таасан таа гэж лээ. Мэдэхгүй ямарсан, тэгээд яг би өөрөө бас мартчихлаа. Энэ хоёрыг таасан. За, ямар ч байсан энийг бол таагаагүй ш. Угаасаа тэгээ бичлэгэн дээр угаасаа харагдана, угаасаа энийг таагаагүй. За. Манай хүн хоёрыг таалаа, би нэгийг ч тааж чадсангүй, арай өөртөө азгүй юм байна. Би гурвыг таасан. Хоёрыг, хоёр. За, тэгээ бид хоёрын бичлэг энэ хүрээд өндөрлж байна. Дөрвөн өнгийн уух зүйл авсан. <laughs> Тэгсэн чи харин ингээд тохиолдлоор ингээд сайхан пивний амталгаа болчлоо. Ингээд энэхүү бичлэгтээ минь хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Манайхаан тэгээд лайк дараад, тэгээд subscribe дараад биднийг дэмжээрэй. Баяртай.